За 2026 оны ойн тухай хуулийн шинжилсэн хариулгаар бид нэг номерт байгаль хамгаалал, 2 номерт бид нар эдийн засгч харилцааг оруулж өгч байгаа. Ойн салбар маань эдийн засгч харилцаанд орсноор жилдээ 800 сая доллароос 1.4 тэрбум долларыг олох боломжтой юм томоохон салбар болж өргөжин тэлнэ. Газар нутгийн 7.1 хувийг эзэлж байгаа энэ ойг үндсэндээ 12% хүргэх ийм зорилготой хуулийн төсөл байгаад байгаа. Хөдөлгөгчгүй байдаг энэ модны энэ нөөцийг нэг өсөндөө бид нар өргөжүүлэх боломж нь бий болно гэсэн үг. Нэгдүгээрт бол ойн салбартай холбоотой орлогоч буюу аялал жуулчлалын салбарыг бид нар ойн салбартай холбож өгснөөр эдийн засгч буюу орлогоч харилцаа нэгдүгээрт бий болно. Хоёрдугаар тармил буюу нэгэнт бий болгож байгаа, үүсгэж байгаа энэ тармил байгаас бид нар хүлэмжийн зах зээл буюу carbon credit тооцож олон улсын зах зээлээс валют олж ирэх юм боломжийг бид нар нээж өгч байна. Хаягдл модны ашиглалтыг сайжруулах, хоёрдугаарт нь шинээр мөн олон улсын зах зээл дээр модны худалдаа хийх юм боломжийг гаргаж ирж байгаа гэсэн үг. Био эдийн засаг буюу биомасс хэрэглээг нэвтрүүлснээрээ тухайн мод маань бол үлдэгдэлгүй ашиглагдах эдийн засгч энэ боломжийг бол бид нар бүрэн дүрэн нээж өгч байгаа гэсэн үг. Ойтой газар амьдарч байгаа иргэдийнхээ гэмт хэрэгт холбогдож байгаа мөн ахуй хэрэглэгээ хангахаас улбаатаагаар үүсэж байгаа зөрчилттэй холбоотой асуудлуудыг энэ ойн тухай хуулийн шинжилсэн хариулгаар бол бүрэн дүрэн шийдэж өгч байгаа. Ахуй хэрэглээгээ иргэд маань бол ямар ч асуудалгүй авдаг болж байгаа гэсэн үг.